Чи тэрний төлөө юу хийсэн? Ус Pictures болон Мод Entertainment-ийн хамтын бүтээл. Тэрэнд итгэл найдвар байгаа болов уу? Аа, та яагаад юу ч хийгээгүй юм бэ? Энэ зүйлч чамайг өргөлж дагах нь дээ. Бидэнд хуулиар хүлээсэн үүрэг гэж бий. Хайртай шүү. Би ч гэсэн чамд хайртай. Хөш миний дүү ер нь нэг тариад үзүүл яасан юм бэ? Юмс өөрчлөгдөх юм билүү? Тийм биз дээ. Чи надад анх худлаа хэлсэн шүү дээ. Би ч юу хэлсэн? Өнөөдрийн нөхцөлд тарихаас өөр арга байхгүй. Бана. Чи чи яасан юм ойлгохгүй юм бэ? Оройтхоос өмнө хэсэж дээ шүү. Мод тарихаас уран сайхны кино орон даяар. Хүмүүр мод тарьцгаая.